Ээжийнхээ тухай нэг шүлэг хэлэх гээд үзье. Хоолой болж өгөхгүй байна бас. Зүүн зүгийн уулсыг харахаар ээжийгээ би бодох юм. Цөсний үрчлээ сэтгэлийн агуй танил уулс шиг санагдах юм. Зүдрэл ихтэй амьдралын 60 оны хэдрэхтэй зүрхэн хайран зөөлрсөн ээжийн минь сайн болов уу? Хүний амьдралын зам уртаас уртыг туулахдаа хүү надаас өөр зовлон тоотой амссан мичид шиг зургаан мөртэй цолмон шиг гэгээн ээж минь миний хүү минь хаа бол оо гэж зовон зовон суугаа даа. Өнөд дэлхийн амьдрал тэгшэрнэ гэж байдаггүй. Өдөр шөнө хоёр шиг цэнгэл зовол хослох юм. Өнөр түмний цэнгүүлэх шүлэгчийг төрүүлэхдээ та өөрийгөө зовох зовлон хамт төрүүлжээ, ээж минь. Ээжээс зүүдэнд ирсэн захидал. Холын зав даваа хонгорхон хүү минь ээ. Амрах заяагүй төрсөн алагхан үр минь ээ. Умарын цэнхэр хангайд уйлаж явна уу, дуулаж явна уу? Улаанбаатарын шуугиан дунд унаж явна уу, сэхэж явна уу? Ирсэн захиагч нь үзвэл ээжийгээ зовно гээ юм уу? Би сайн гэсэн байх юм. Би уугаагүй гэсэн байх юм. Угуйж хөлчүүрж явааг чинь зүүдээрээ би үзсээр байна. Унаж шартаж явааг чинь зөнгөөрөө би мэдсээр байна. Уул даа миний хүү уу. Улаанбаатарт биш энд уухдаа ээжийнхээ дэргэд уу. Унасан ч чамд амар шүү дээ, үр минь. Согтоод ээжигийн шахсан дугуйг чинь солгойн гарт дахь ширүүндээ юулсаар маргааш өглөө шарыг чинь тайлаж махтай бантан хийж өгөхөд багадан чихэр аваад инээдэг шихэн баярладаг биш үү миний үр. Байдлаа одоо юун зугтагаав балгалаа гэж зэмлэнэ гээё. Зохиолч гээд хүн бүхэн магтаж зоргонд нь согтоогоод шоолож байхад зовохтой ээжийн зэмлэдэг юм зовлонгийг чинь гэвч мэднэ ээж нь. Анх чамайг бүүвэйлэхдээ би архиар биш хөхнийхөө сүүгээр амлалж байсан эхийн хувьд аашлах өдөр байлгүй л яах вэ? Гэхдээ би хүүгийнхээ хүслийг тэнцүү дүүрэн байгаасай гэж нүгэл бүхэнтэй чинь нэвлэрч нүдээ ч өгөхөөс буцахгүй шүү. Ээж дээ ир, бушуухан ир, энд хот газраас дутах юу ч үгүй. Исгэлэн ундаан сайн хоол, эрхэм сайн өгтөч байна. Хонгор хүү минь чи одоо болтол хорвоогийн хамаг сайн нөхөд хотод л бий гэж хотойдол алдаж явдаг юм биш биз? Шагналын чинь мөнгийг буухад шаазгай шиг шуугиан цуглаж мөнгийг чинь дуусгах сацуу мөндөр шиг арилж солонго татдаг. Овоо гэгдээд мандаж явхад чинь орчлон дээр ганцхан чамайг л гэдэг осол гаргаад буурах үед чинь огтхон ч үерхэж яваагүй гэлцдэг. Хаврын тэнгэр шиг ийм нөхөд хаанаас ч олдоно шүү дээ, үр минь. Хань нөхөд бол мөнгө биш хань шөртөг гэж байх ёсгүй. Хөдөөнийхэн маань бол яах вэ дээ? Хөл хөрцөг бол жүжиглэж чадахгүй, хөрвөл халдаггүй, халвал хөрдөггүй, хөрслөг чанарлаг болсон шүү дээ. Алагхан өр минь эхтэн ир. Агтайхан сархтаа удаа. Азай бурал ээжийгээ зовоохоор аль дураараа дургилтон дургин жаргаж үз дээ, өр минь.